Олон мөнгөөс зугаа цэнгэл холуур амьдрал надад заавартайгаа ирсэн тэнгэр харан байна. Ээж минь лүсэр өсгөөгүй бас дээрэмчин өсгөөгүй. Мягмар лав бүр бас мөнгөнүүдээ өсгөөдгүй. 10 төгрөгч миний хүүхэд сэтгэлээсээ хайрлая. Сорог болгож хаясан бацаа хямдхан пүүсний яарлыг. Хардаг болтлоо доошоо ороход задгай төгрөг шээрлээ. Ядарч явхад хамт байсан хамуутыгаа гэрлээ. Хайртай гэдгээ цөөхөн хэлнэ худлаа олчин darling. Хаврын сэрүүн өдөр үгэн тэрий лого дарлаа. Хүмүүжлийг нэгт тавин тэгжиж амьдрал тайван. Нуруу зэвхээс өөртөө ардам гудайж алхах хайран. Уулын өөдөө юм үзээгүй мацаж малцаж дайрна. Хүний үүдээ сэтгэл биш цаг хугацаа гол нь хайрна. Сэтгэл хөдлөл гаргахгүй би баргийн юмыг үзээ. Шимэхэд хаяа сайхан байдаг гүзэм дарсны шүүсгэ. I'm on a mission, хамуудаа өргөн дээш нь эдийн идэж дээш нь төгрөг агаар дээр хийсэн. Хотын төв хийсэн нүүрэн дээр нь би дийслэн байдгаа тавиад бандуулж үлдээд худлаа бацаа мислэн. Хөв байгаа ирээдүйд бөмбөг тэслэн цахиур хагалан дөв бараа. Хотын төвөөр эзэнгүүгүүгээ лага ээлж дараа. Ирж ил таараа чам дээр араа араа миний бага. Лүпнээс гараа бараа бити зараа. Манус үргэлж гүнээ ажлын төлөө W. Бөндөө баяжих нь хамгийн чухал хамаа ч ирээгүй. Гизээлээ дэвтэд мөнгө хэзээ ч ирээгүй. Back to back champ болох нь хамгийн чухал шүү. Хэдэн цаас олоод ургаж шарваад хамаа явчваа. Давхгүй гэсэн даваагаараа дахиад төгшөөн давчваа. Хүн чанар мөнгөний үнэр хүүхэн шуухан давтваа. Эрийн замын хүзүү хол багуудыгаа мартваа. Mag on the track. Шинэ дэлхийн дэвшилтэт хүн бүхэн бүгдээр бүхий олон багчуудыг нэгтгэхэд нэг дор алив санаа нэгдэх хуурдан шуугих цаг дор бүхэн хөлсөө шавхан байж хүмүүсийг хаалах ёстой. Могой арьсан солигдож луугийн сүүлд цух үе. Манай улсын иргэдэд авшин 8 дах үе. Миний мөрөд тохойтой гурван одон гялтай. Чиний оронд үхэхээр төрсөн далбай халтай. Дэлхий. Чөтгөрийн шидийг сөнөөхөр бусад огш сахиус парти түвшин ёсоор нисэж хүчийг нэмэн багтаас хүчин талхай шуугианууд илүү гүнөө хүрэх асан тулгарсан амтны тосон гүнөө дуусах DNA-г удмын сандан үлдээ дусал өлсөө шингээсэн мэдээллийг хөлдөө дурын хүн нь үсэж чадах амьтын тамыг алдаад дахин давтаж чадахгүй хөгжмөөр бид далтай. Дэлхийн дэвшилтэт бүх. Хатан хоёр хахир толбо. Па ту фу П ту фу Па ту фу П ту фу. Хайрсан долоо сайхан хүүрэн. Хүчтэй хөгжим хотын дүүрэн. Бүтээсэн нь залуу улсыг сэгэлжүүлнэ. Халуун улсыг идэвхжүүлнэ. Анархизм хүч, материалист цаг хүч. Сүр хүч, цаг мөч, сүр хүч, цаг мөч. Хайсан долоо конов дахад сайхан хүүрэн нэхий дахад. Анархизм хүч, материалист хүч, сүр хүч, цаг мөч, сүр хүч, цаг мөч. Фонтан дээр очие гэхээр фонтан дээр бай гэхээр фонтан дээр уг нь бол бид нар фонтан дээр суудаг гэсэн. Тэгээ фонтан дээр бай гэхээр нөгөө нэг үзэсгэлэн. За, сайн уу. Тэгээд тэгээд Яа, чиний юуг вэ? Тий? Аймар гоё юм. Тэргүүлгийн юм. Ерөнхийдөө жоохон сурчсан шүү дээ. Энэ лав харин харагдаагүй лоонд лав багч аа. Ягаан өнгөтэй. Аа, аймар юм болж. За, байж байгаа би тэнд аймар дугаар. Эрдэнэ. А, энэ бас аймар юм байсан. Түрүү харсан. Агасаа инжен Хэдүүлээ гоё. Яа, юу вэ? Хэдүүлээ бүх талбай дээр очиж байгаа зураг авах одоо тэнгис дээр даруулаад, талбай дээр даруулаад. Тэгвэл бас. Кабиза энэ чинь харагдаагүй өнгө баг чи. Бас аа. Кабиза шүү дээ. Энэ одоо манай чи миний шүү дээ. Талбай дээр зураг даруулаад та нар кээс Тоохгүй намайг уурлаад байгаа хааяа. Аа, энэ ямар аймар цунами вэ? Энэ мөн одоо яа гэдэг юм бэ? 3 дугаар метрээр хэвлэсэн шүү дээ. Нанта тусгай байна уу гэнэ, тав тусгай. Тэр тав тусгай байна уу гэнэ. Тэр тав. За, тав. Масыг нүү энэ ч одоо юу гэдэг харж байгаагүй дөө өөй. Месси. Аа, тийм шиг байх юм. Өмнө ерөөсөө харж байгаагүй юм байх юм. Аймар үнэтэй. Үнэтэй. А, тэр нэг Panasonic Panasonic шар оймстой. Аль? Шар оймстой. Тэр нэг шар оймстой. Амьдраа. Ами. Амьдраа нааш. Энэ одоо Маси. За, дугуй чи хаанахын яадаг дугуй юм бэ? Оо, энэ ахаа уг нь бол Италих гэж би олсон шүү дээ. Тэгснээ яг үнэндээ энд Тайванд үйлдвэрлэсэн юм байлээ. За. Тайваных гэж. За, Месси. Месси гэх юм уу? FSA гээд ингээд карбон бар системтэйгээ. За. Тэгээ Colnago-гийн Star гээ карбон fork той. За. Тэгээ San Marco-гийн ийм суудалтай. За. Тэгээ Omnium гээд тийм тусдаа бас нэг ийм тийм ер нь сайн чанарын ийм crank. Тэгээ Izumi chain. Тэгээ Shadow-ийн pedal. Яа, аймар шид байна бүр. Аймар тий. Тэгээд урд нь бас нэг 104 евро гэж байна. Аа. Road bike-ны wheel. Гэхдээ яг Road bike байх байна тий. Гэхдээ яг бас хөөрхөн гоё юм лээ. Тий, энэ чинь хөнгөн гоё байгаа. Тий. За өөр гоё дугуй юу вэ? Юу гэнэ вэ? Цөөн гэнэ үү? Энэ бас харж байгаагүй юм байх чи. Фрейм ерөөсөө харж байгаагүй хэлбэр байна тий. Тийм энэ гэхдээ гоё фрейм шүү дээ. Хойд талын зай нь ойрхон. Хойд талын зай нь ойрхон. Одоо энэ чинь торомц моромц ямар ч зай байхгүй. Fork нь бол солилцсон болохоор юу вэ? Энэ зай их гоё гоё. Харин тий. Хойд талын гурвалжин. Хойд талын гурвалжин аймар гоё босоод зүүн гурвалжин юм тий. За. Би энийг өөрөө. За юу гин өөрөө яаж хийсэн? Би зүгээр ингээ хоосон фрейм авсан заяа. За. Тэнгүүт нь энэ дээр ингээд цувцсан байсан тэрийг гагнуулаад. За одоо тэгэхдээ явцсан байгаа юм шүү. Тий явцсан байгаа. Энийг яах вэ харин бодоод. Дахиад юу янзлах юм уу? Янзлан зарахдаа бол янзлан. Будаад, лактаа. Тэгээд өөрөө бус зүйлсүүдийн бүгдээрг нь огсорсон шүү дээ одоо. За. За хэдэн төгрөгөөр яаж босгов? Яг 400 мянган төгрөгөөр за. Яг энэ нь бол 150-аар аваад 20 мянга цаанаас нь ирсэн. Хоёр дугуйг нь 200-аар аваад кранк нь цаанаас нь ирсэн. Ааха. Тэгээд илүү дутуу юм стэм, бар. А бүх юмнуудыг аваад 400 мянган төгрөг зарлагдсан. 400 мянган ингээд. Аа. Будаг мудгаа өшөө гоё хийгээд явах юм бол чи улам хүнд хүрэхээр ирсэн. Энд чи миний хамгийн анхны хийж байсан дугуй болохоор. Ааха. Одоо зарахдаа бол энийг дахиад гоё болно. За. Түрүү жилээс бол аймар их юм хийсэн шүү. Түрүү жил чи цөөхөн. Харин тий. За энэ чинь лов чи нөгөө нэг хогийн лов юм билүү? Биш шүү дээ тий. Цагаан лов нь хогийнх лөө. Нэг дугуй байна да. За энэ Синил чи жиггэн хориг маш гэдэг байгаа үстэй. За Синил маш. За Thomson Steam. Stem-тэй. Барны хаанах юм. Барны no brand. Аа. Thomson DC box. Medium. Omnium. SRAM байна тий. SRAM Omnium. Энд чи аль чинь нилээ? Колив. Колив. Чи зарцаа. Аа. Thomson-гийн seat post-тэй Санаакогийн. Энэ Thomson юу яаж байхад айгүй хэцүү. Ингээд эндээс доошоо яваад гэж байхгүй. Сунж бол болно гэж. Сонол зөндөө сонно. Оо тэр баарн дээр За дахиад. Хүү. Уучлаарай ахаа. Хамгаалахгүй бол алган байх шин. Энэ баг халуун сан дээр байж. За байж ой. Ой ой. Би Би страх. Хоёр дахь тастай Дин. Аюулгүй. Ийш. Яа гэдэг шин. Нэг нь бүр буруугаа барьсан. Оо хаад баригдчихваа. За дугуй нөхөлтийн тэмцээн юу болж байна? Чи одоо хайшээ. Өөр өөр нь хийлэгдэхгүй юм уу? Давхар яваад байна. Олгоогоо хавчлаа. Өө жоо зөөлхөн хилтэй. Битгий яарад сандраад, битгий сандраад байгаа. Аа. Болчлоо шүү дээ. Аль би яагаад? Хойш өгч чадсан байх. Наа чи нэлээд чанга шпатла аваад ирж Ямар амар. Шпатл. Лопатка гэж. Шпатл. Чи ямар засалч байгаа, барилгач байгаа юм чи. Хэд хоног ажилтаа. Ямар тусгай газар вэ? Аль. Энийг сайн дарчаач. Даржи. За одоо сугал. За одоо дахиад хажуугаар нь. За ингээ нэг лопатаар ингээ гарчтан за. Наа чи нөгөө хоёр Эрхийн хуруугаараа дарж агаад. Хөрөөлөнгөөс чи хагалгаа. Оо чи буцаагаа оруулчих. Би авах юм. Саяны шиг эрхийн хуруугаараа сайн дарж байгаа. Тэгээд нэг лопатаар гарчихна. Энэ бол хэний Энэ одоо юу наалдаад энэ чи? Энэ эсвэл ийм сонио тултаа юм уу? Чулуу юм уу? Хоёр газар. Энэ лов чи бүр янз янз байгаа юм уу? Өнгө өнгөөр шаагаад ичээ нэг хар шааж байна. Бараг хоёр дахь цунами яваа шүү. Харин тийм шүү. Хорс гэд ганц хоёр байна. Энд бас. Нэг нь Кэрин. Хүүх. Юу чи нөгөө чи хаана вэ? Фэккэс, Тэр нэг бас аваад ирмээр ах юм шиг. Хиймэлгүйс, хиймэлгүйс. Тэмүүгийн байна уу гинэ? Итали руу зориулж хийсэн байж Хоёр магадгүй. хөнгөн байгаа хта. Энэ алж байгаа хаа тий. Ямар хөө үнэтэй. За ойролцоогоор хэдэн? 6 юм уу 5. За. Ер нь жинтэй явж идэм юм уу? Энэ яа тийм? Сайхан дөрөв альчиж ба. Энэ бол хүнд юм байна тий. Я Константин. За хэзээ орж ирсэн бэ? Дуугаа жаахан рекламдаач. Мэдэхгүй. А? Мэдэхгүй чи анхны эзэн нь би биш ээ. Аа за чи өөрөө аваагүй юм уу? За тэгвэл энэ юу юм бэ? Энэ 11 юм уу? Чи өөрөө авсан уу? Яг өөрөө. За хэзээ авчирсан? 3 1 өмнө Солонгосоос авсан. Хэдээр? 2800. 2800. Карго тоо. За. Амар юм баг чинь вэ энэ за юу юм бэ? Ууно гэнэ үү? Парт юм. Партууд нь тийм үү? PUBG Тэгээ юм уу гайгүй юм шүү. Тэгээ энэ саяхан аваад одоо баг багаар сайжруулж. Аа. Хап нь юу юм? Хап нь. За энэ чи амьдрал үзсэн цунами байх чи. Бороо байх болж. За энэ чи дахиад нэг мат цунами байна. Энд бас нэг мат цунами байна. За. Бичлэг хийж байгаа, хийж байгаа. Нэг болцох уу? За энэ Panasonic чи харин өстэй харж байгаагүй үед баг чи аа. Энэ л сайхан ард юм байна тий. Тэ энэ өстой гоё амтан баг чи. SRAM байна. Omni. Юу вэ? Энэ одоо энэ яадаг шит юм бэ? Бүр Амар. Гүй байж та. Энэ юу байхгүй тэхүү? Гаццсан гацаац юм шүү. Болт байхгүй шүү дээ. Энд алга. Байхгүй. Нэгтэн шүү дээ. Би шууд гацаац яа. Өө шижрээ явж байсан шүү дээ. А? Шижрээ. А яа энэ тий. Энэ гацаачихсан байна тий. Хар ингэж гацаад ирлээ. Харж гацаагүй гацааж ирсэн. Аа. Энэ орохгүй. Орохгүй болохоор нөө. Боочих юм бол тэгээд юу педали чинь. Үгүй Шонги чинь юу байгаа чинь тий? Авцсан байгаа. Шон авцсан байгаа. Авцсан байгаа юм уу? Энэ Panasonic-ийн ламп туслаа юм. Ааха. 27 00 гэсэн стандарт юм байна. Аа бас ондоо. Тэгээ токертул хийж барихлаар жоохон хэцүү. Хэцүү. Энэ бас энүүхэн юм бэ жоохон ийм юм байна те. Аа тийм биш Тийм байгаа тийм арай тэгшхэн биш байгаа. Тийм биш. Йоо энэ ёстой аймар юм. Хэдэн оных энэ? Тэгэхгүй нөө Солонгосоос ирсэн. Солонгосоос ирээд бол удаагүй байгаа юм чи тий. 6000 аашаас. Наа чинь бол маяг шүү. Би өөрөө наац. Аа энэ өөр юм уу? Тийм, наас өөр Япон юуны Франц. Энэ чинь юу лээ? Харсан юм баг чи. Содоо мөн билүү? Биш юм уу? Ийд ихтэй. Чулуу байна уу? Аймар чулуу. Бараг манай өвөөс чулуу. Яаж байгаа таавч маавчтай шааж явах юм аа. Эвгүй юм бэ. Ой таавчтай өөскөдөө зөв вилэд тахчаа. За за. Энэнгээрээ юу? Вил авах ах. За тэгээ. За бааны оп. Аа чи арай л хатуу буучлаа. Авсан уу? Авсан чи тэгээ цаашаа явахгүй тий. Аймар энэ байгаа байж. Хаана байгаа? Нэг аймар алдартай дугуй зүгээр нэг хүүхдийн. Хийж байгаа. Аймар байна, аймар байна. Яа. Би бас яаж байгаа харагдаж байгаагүй цунами байх юм. Өнгөн мөнгөн яа гэдэг байгаа юм бэ? Эй! Гоё юм надад арай сайхан байгаа. Зүгээр унаж ил сурна. Манай амьдрал. За юу вэ? Just do it with та. Энэ юу юм? Аа зүгээр танд байт юм уу? Аа гоё шүү дээ. Хүү ямар аймар. Чи энийг хаанаас олоод энэ толгой урт толгойг Олоогүй. Тэ? Hero Bike гэдэг. Hero Bike хаана Монголд байгаа юм уу? Монгол байгаа. Жармал. Аа за. Тэрнийгээ тавиач уртаа юутай өмнө хүүхдүүд чадахгүй. За энэ ч ямар юу юм бэ? Last гэнэ. Аа бар мар яа хийгээд байгаа юм бэ? Яа аймар. Тэр дугуй хайчгүй. За тийш явж байна. За Vortex Engine 11. Тэр араас харлаа. Оо писта энэний цэнэг нь бас юу вэ? За одоо. Байна уу? За дугуйгаа танилцуулчихаа. Сайхан. За би өөрөө MTB унадаг байж байгаа. Сая 4 сараас хойш фиксээ сонирхож байгаа. Тэгээд би аймар азтай болсон. Нэг яг зүгээр яг Солонгосоос хамаагүй дугуй оруулаад ирсэн гэхээр нь харж ирсэн чи яг инженер харна авсан. Аа за. Анхны дугуй. За. За фиксийн анхны. Тэгээд юу гэдэг гэж бодож юм уу? Момогийн страхтай. Voyager байна тий. Voyager Steam Bar хоёр байна. За энэ юу вэ? Sidesway. Sidesway юм тий. Энэ суудал муудал яа гэдэг юм бэ бүр. Энэ тэгэхдээ бороо орох юм бол бид та дотор тал нь Тэгээ энэ MTV үлдээж шаачих юм байна тий. За ичээ. Маа алдарт рөөдж. Их спортод орсон хүн байгаа. За дуугаа сайхан танилцуулаач. За, 22 Pro 2015 оных. За, Bar SCM Sweet Post хэдүүл 3 бол хос байгаа. Shimano Pro брэндийнх. За. Кранк болохоор 4S, Shimano 4S. За гинжлээ Изуми юу? Изуми. За strap бол шийт байна тий. Тэгээ хоёр таяр S box, нэг нь S box, нэг нь S юм байна. Navigate тавслаа. За өөр юу вэ? Гоё юмгүй зүгээр эскиз тэгээд ингээд карбон. За энэ хаанхын frame юм? Хятад. Хятад аа. Хятад брэнд. За тэгээ юу ажилласан юм уу? Уралдааны зориулттайгаар заалны зориултаар гарсан юм шиг үү тий? Тий. Гаргасан ч босгосон. За энд тэндээс янз янз юмнууд босгосон юм уу? 3D 4 гэж байна. Энэ Barn Carbon. Оногийн систем тэгээд эскизийн нэг бад гараг бариг. Аа ээ. Тэгээд Изуми chain Black Guard юм. За ийм дугуйтай өгтэй. Аймар дугуй штэ. За энэ Монголын хэд дэх лов? Тэгэхгүй 20 дэх байх уу? 110. За 100 муу давцсан байх уу? Энэ юу вэ? Цунами юу? За цунами ч 105 явсан байх тий. 500 давцсан баг. Аа энэ чи хэддүгээр сургуулийн дотоод лов? 163. 163. За аймар юутай. Энэ чи хинээс ирлээ? Энэ Төвшөөгийн цунами Энэ юу нь муу юм уу? Нөгөө миний карбон fork муу юм уу? Биш вэ те? Өөр харагдаад те. Энэ нөгөө Төвшөөгийн юу шүү дээ. Цунами. Аа тийм байх те. За чи яг 3 чан гэж шүү дээ. Аа. Яа чи хорс гэд бас харагдаж байгаагүй марагдаж байгаа чи. Аа. Манайхаа хүрэлцээ 5 минут болсон байна. Явцгаая. Заваа дагаад алгаа дагаад очиж. За.